индустрийн орчинд болж байгаа үйл явцыг харахад ер нь цэцэр дамжиж байгаа үйл явцыг харахад монголчууд бас бүгдээрээ нэг ойлголттой болж байна да. Хуралдааных цэцгийн хуралдааны дундуур нь бүрэлдэхүүнийг нь солиод тэгээ шийдвэр гаргуулж яах гэдэг ерөөсөө л цэцгийн үйл ажиллагаа нь улс төрийн захиалга орж байна. Энийн дээр бүх ард иргэд нийтээрээ итгэл үнэмшил төрөхгүй болж байна л да. Одоо утгахгүй сонгуультай холбоотой зүйл ерөнхийдөө сонгуультай. Тэгэхэд эрх баригч нам өрсөлдөгч намуудаа заримыг нь сонгуульд оруулахгүй, зарим өрсөлдөгч ам авч байлдах, заримыг нь хавсраг намаар оруулах, зарим намуудыг нь өөртөө нэгтгэх гээд энэ л ийм мундаг бодлогууд явуулдаг. Өрсөнийхөө хувьд бол энэ их тийм мундаг, улс төрийн их мундаг нүүдэл хийж гэнэ гэж бодож байгаа. Гэтэл энийг бас ард иргэд цааш нь бас юу болоод байгааг бас бүгдээрээ харж байгаа. Та нар ч бас тодорхой хэмжээнд мэдэрч байгаа. Монголын улс төрийн орчин өөрөө тийм сонгуулийн ардчил гэдэг энэ үнэт зүйл рүү хандж байгаа, сонгох гэрчлүүлүү хандж байгаа үнэхээр юм том үйлдэл болж байна. Дахиад дээрээс энэ Монгол улсын үндсэн хуулийн цэц ч гэсэн бол үндсэндээ Монгол улсын энэ парламентт ёс руу 2016 онд ч гэсэн манай намын үед бас тодорхой хэмжээний парламент ёс руу хандсан шийдвэрийг бас их тухайн үеийн сонгуулийн өмнө гаргаж ирсэн. Үндсэн хуулийн цэц бас яг одоо яг энэ улс төрийн цэцийн дээр хөвтөнгөр байна гэдэг энэ үндсэн хуулийн энэ үзэл санаа эцсийн шийдвэрийг гаргадаг гэдэг энэ хараат бас бидаасны юм байдал руугаа тодорхой хэмжээний дүгнэлт хийхгүй бол Монголын улс төр, Монголын үндсэн хуульд төс, парламентт төс чинь үнэхээр бас аюул осол орж байгаагийн шинж тэмдэг. Нөгөө талд нь эрх баригч нам гэдэг нэг нам хэрхэн яаж эрх баригч сүлийн хагасчлын хугацаанд эрх баригч намдар кичнээ их эрх баригч хүчин дээр кичнээ их эрх мэдэл уур нь нэмэгдэж байгааг Монголын ард иргэд нийтээр харж байна. Тэгэхээр энэ бүхэнд бас үнэхээр дүгнэлт хийх цэцгийн энэ удаагийн энэ дүгнэлтийг улсын хурал хүлээж энийн дээр бодлого дүгнэлт хийж за 1 минут одонгийн зөвтгөлөө шүү. Микрофон нь эцсийг хэлэхэд үндсэн хуулийн цэцгийн энэ удаагийн энэ дүгнэлтийг цэцгийн энэ шийдвэрийг Монгол Улсын их хурал хүлээж авахгүй байх ёстой гэж бодож байна. За үгүй одоо зөрийн за өтгөмжлөсөн төлөөлөгч Нямагийн их болчих шүү. Төрөн ийм асуулт арахад цогтгэрэл гүшүүн байгаагүй юм болоо да. Би дахиад хэлчихье. Нанзад дөрж гэж хүн цэцгийн бүрэлдэхүүнээс өөрөө татгалцаа. Ардын намын нэг солиод тэгээ бүрэлдэхүүнийг өлчлөөд оролцсон юм байхгүй. Энийг цэцээс өөрөөс нь тодруулж болно. Би нэг тодруулаа хэлчихье. Цогтгэрэл гүшүүн байхгүй гэж сонсоогүй юм шиг байна. Тэр хүний үзэл баримтлал юу бодож ирсэн, ямар байр суурьтай байсныг бид мэдэхгүй шүү дээ. Өөрөө л амлагдсан байж байгаа л да. Би ер нь энэ хуралд орохгүй гэж болцсон юм байлээ. Тэгээ бидний мэдж байгаа ганц тодорхой зүйл бол ерөнхийлөгчийн зүгээс нэрийг нь дэвшүүлж улсын их хурал баталж цэцгийн гишүүнээр төрөлдсөн юм л юм баг. Яг тэр хурлын үед яагаад өөрөө татгалцсан юм бол бид мэдэхгүй. Тэр цэцгийн тахим дотор ярьж байгаа одоо бодвол тэр үед шалтгаан юм хэлсэн байлгүй дээ. Тэгэхээр энийг бас зөв тайлбарлахгүй бол нэг юм тойруулж ярихтаа бустыгаа хамаагүй жишээ цэцэн гүшүүнийг ардын нам солиулсан юм шиг ярьж болохгүй л дээ. Бидний тийм ирэх байхгүй шүү дээ. Орцоочгүй амжаачгүй ерөөсөө 2 цагийн дотор эргэж ирэх л өөрснөө гүшүүний төмлөл дараагийн өнөө төмлөл хурлаа болсон. Энийг би оролцсон хурлаанд оролцсон үний хувьд бас хэлчихье гэж бодлоо. За одоо эрхэм гүшүүн цэрэн